Энэ одоогийн тарагдсан байгаа дээр хоёрдугаар хэсэг дээр би нэг хоёр санд хэлсэн юм аа. Энд ингээд нэг хүндрүүлэх нөхцөл дээр гойд ашиг шимтэн малыг хулгайж үйлсэн бол нэг ял хөнгөрөхөр хүндрэхэр байгаа юм. Тэгээ энэ дээр нөгөө сүүлийн үед бол одоо нөгөө буудчтгэл юмаа л да галц зэвсэг хэргэлдэг. Галц зэвсэг хэргэлсэн бол мөн энэ гойд мал ашиг шимтэй гэхийн оронд ядарс нэгний амжиргаанд нь сөргөөр нөлөөсөн бод гэсэн ийм хүндрэл орвол яасан бэ гэдэг би ийм хоёр зүйл хэлсэн юм аа. Тэгээ энэ хоёр хоёлоо байхгүй юм шиг байх энэ галц зэвсэг нь одоо угаасаа өөр хуулиар зохицуулагдаад байгаа юм уу? Ямар учиртай энэ дэр амжиргааны төвшөнд нөлөөсөн тооцч чадахгүй гэдэг юм уу? Энэ дээр нэг хариултаа. Ер нь энэ эрүүгийн хууль зөрчлийн хууль гэж гарснаас болж маш их ноцтой үр дагаврууд бол энэ хууль эрх зүйн орчинд бий болсон. Энэ бол зөвхөн одоо нэг хэсэгт нь л бид нар өнөөдөр өөрчлөлт оруулж шүү дээ. Энэ чинь тэнгийн ухаан хойно гэж уг нь ийм зүйл гарахгүйгээр бид нар зохицуулах хэрэгтэй байсан. Тэгээд нэг малчин иргэд нь аргаа бараа тэгээд одоо асуудал үүсчихэж бид нар засаж шүү дээ. Сая бас нэг заалт орж ирсэн. Тэрийг олигтой засаж чадаагүй лээ. Би гайхаад байгаа юм. Хүн гүтэх асуудлыг бол өнгөрсөн одоо их хурлаар бол зүгээр зөрчил болгоод торгодог болс 2.5 сая төгрөг иргэн гүтгэх юм бол онц нотгоор гүтгэхэд хуучин бол эрүүгийн ялтай байдаг гэсэн 2-3-5 жил ч үл одоо бол үгүй хүн амны хэрэгтэй хол өнөө хүнийг яаж онц нотгоор гүтгэх нь зөрчлийн хууль ийм болгосон байсан. Сая тэгэд энийг нীলээ ярьж хагаад ингэж оруулаад ирсэн. Хүн гүтгэх гэдэг чинь аюултай ноцтой зүйл байхгүй юу? Нийгмийг зөрчилтөө байлгах, хоорондоо үл итгэлцэл бий болгох, нийгмийг докторгүй болох энэ зүйлдэд энэ гүтгэл гэдэг чинь нөлөөлдөг учраас энэ бусад соёлцсон ертөнцийн чинь гүтгэлгээр хатуу ялтай байдаг юм аа. Эрүүгийн хуулиар шийтгэгддэг. Манад бод үгүй. Манай хэвлэл мэдээллийнхэн зарим нь бол энийг одоо шийтгэх гэлээ гэж ойлгоод гүтгэхгүй л байвал шийтгэхгүй шүү дээ. Заавал гүтгэхий гэдэг ямар хэрэг байна? Би бүр гайхаад байдгийн. Гүтгэхгүй байвал хэнийг ч яллахгүй байхгүй юу да. Тэгээ яагаад энэ эрүүгийн хууль дээр ингэж тавьчих болдгийг би бүр гайхаад байгаа юм. Гүтгэх нь гэдэг хамгийн ноцтой, хамгийн аюултай зүйл. А тэгээ манай их хурлын гишүүд мань одоо ерөөсөө ингэж энэ дээр ял тавьж чадахгүй юм. Би яагаад гэдэг юм бүр би бүр гайхаад байгаа. Эний өмнөх их хурл дээр бол би зөндөө хэлээд бараг. Тэгэл зөрчил рүү явсан. Ноцтой үр дагавартай эдээ. Одоо бол гүтгэх гэдэг нь бараг өөрчлөгдөд буруу ташаа мэдээлэл цацсан болов гэсэн маягтай тэгээд мөнгөн даргуулмаргуулаар ингээд явж байгаа байхгүй яг эрүүгийн хэрэг үүсгэдэг болсон одоо нэг агц юм биз дээ. Гэхдээ л хүн ноцтойгоор гүтгэхийг өнөөдөр Монголд ялж чадах байхгүй. Энэ бол аимшигтэй зүйл. Хуучин ягаад ялсан юм бэ гэхээр нэг хөрхий галийн эмэгтэйг одоо доохтой гэж гүтгэснээс болоод тэр эмэгтэй амнаас өргөдчихөж алтан амиар 111-дгээр одоо 111-гээр баримтлах гэдэг ийм зүйл бий болж ирсэн. Хүний амиар бичгдсэн ийм заалтыг бид нэг аваа ичсэн. Сая их хурлаар ороод ирэхээр манайх ингээд тэрийг өөрчилж чадахгүй байгаа байхгүй юу? Нэг бол одоо бүр гүтгүүлээ цайрцсан байдаг юм уу? Аль эсвэл одоо ингээд айгаад байдаг юм уу? Ягд хүн гүтгэхдээ эвлэрэд идэх юм бэ? Байж болохгүй зүйл шүү дээ. Бусдыг ноцтойгоор гүтгэх асуудал бол бүр байж болохгүй зүйл. А гэтэл өнөөдөр энэ нь ингээд торгуулаар өнгөрж байгаа байхгүй юу да? Нийгмийг тогтворгүй болгох, бие биенээ үзэн яддаг болгох, итгэлцлийг байхгүй болгох ийм зүйлийг чинь энэ гүтгэлэг бол бий болох юм. Тэгээд энэ дээр шийдвэр гаргаж чадсангүй нэг хурал муу байна. За, банк орон дарах юм. Нямбатар гүшүүн. Нямбатар дарах хариулга. За, би давсрын гүшүүний хоёр асуултад хариулъя. Эхнийх нь бол өнгөрсөн 7 өнөخت эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг улсын хурал эцлэн хэлцээд баталсан. Яг таны хэлснээр торгуулийн ялтай гар батлагдсан. За, өөр нэг сонгох санкц нь бол зорчих эрхийг хязгаарлах юм ялтай. Одоогоор эрүүгийн хуулийг 21 оноос хойш гүтгэлэгдэр 21 оноос хойш энэ зорчих эрхийг хязгаарлах ялыг хэрэгжүүлэх хэсгийг бас их хурл дахиж хууль гаргаж шийтгэх бах. Одоогоор зорчих эрхийг хязгаарлах ялын техник тоног төхөөрөмж хэрэгжүүлэх боломж нөхцөл бүрдээгүй байгаа. За, энэ бол ингээд эцэлэн батлагдсан гэдэг хэлий. За, одоо бидний яг хэлцэж байгаа асуудалтай холбоотой
мал хулгайлах гэмтэргийн хүндрүүлэх нөхцөл байдал дээр энэ амжиргааны хөөсрөөс салгасан бол энийг хүндрүүлэх нөхцөл байдал болгож оруулж ирэх чи гэдэг ийм асуудлыг өнгөрсөн 7 өдрийн чуулганы хуралдаан дээр хилцээд улсын хурлын дарга чиглэл өгсөн хоёр асуудал дээр нэг нь тэр галц зэвсэг хэрэглэж мал хулгайлах гэмтрэг үүсгэсэн бол хүндрүүлэх, хоёрт нь хүний амжиргааны хөөсрөөс салгасан бол хүндрүүлэх гэдэг ийм хоёр чиглэлийг өгсөн. За ажлын хэсгээр хилцээд энэ амжиргааны их үүсвэрээ салгасан тохиолдлыг хүндрүүлэх бүрэлдэхүүн болгож оруулж ирж байгаа. Томьёолын хувьд ноцтой хохирол, хор уршиг учруулж гээд. За энэ нь өмнө батлагдсан эрүүл хуулийн ерөнхий анги 2-5-ын 3-р хэсэгт энэ хууль заасан ноцтой хор хохирол, хор уршиг гэж хохирогчийн амьдралын их үүсвэр болсон идэвхтэй ирэхэд эсвэл улс орон хүн амын аюулгүй байдал ач холбогдол бүхий ирэхэд хохирол хор уршиг учирсныг ойлгоно гэж ингэж томьёолсон байгаа. Энэ дагуу эрүүгийн хуулийн одоо бидний хилцэж байгаа мал хулгайлах гэмтрийн хүндрүүлэх бүрэлдэхүүн болгож 2-5-д нь ноцтой хохирол хор уршиг учруулж гэж ингэж ажлын хэсгээс томьёолж орж ирээд байнгороо дэмжиж өнөөдөр та бүхнээр батлуулах гэж байна. За юуны тухайд бол тэр зэвсэг хэрэгэлсэн арга хэрэгслийн тухайд хүндрүүлэх нь ажлын хэсгээр дэмжлэг аваагүй. За байнгын орооны хуралдаан дээр улсын хурлын гишүүн болорчлон зарчмын зөрүүтэй санал гаргаж орж ирсэн. Өөр гишүүнээр наа саналыг гаргахгүй дэгийн тухайн үйлдэ зөрчилтнөө гэд өөр зарчмын зөрүүтэй санал гаргах гишүүн гарч ирээгүй. Тэгээд энэ манд дэмжлэг аваагүй гэдэг бас хэлье. За Мөнхбаатар гишүүн. За мал хулгайлах гэмтрэх зоног